За 23 дугаар бодлого. За язгуурын дор 3-1 тэнцүү. X-с асах нэг гэж байна. За эхлээ хамгийн дөрөв тодруулах нь олж байна. За тэгэхээр тэгштгэлийн мөрөж бодохдоо хоёулаа гадраас өвшүүлж байна. Тэгэхээр тэгштгэлийн хоёртаа хоёулаа эрэг байх хэрэгтэй. Тэгэхээр хамгийн эхлээд язгуурын дор сөнгө тоо ажиллах учраас 3-1 тэгээс их болох юм байна. За муу айл X-с асах нэг нь. За тэгээс их болох гэж байна гэсэн. За эндээс X нь 3-аас баг эндээс x нь 1-с ихээс гарна гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл x маань 1-с их боيو тэнцээ 3-аас баг нь тэнцүү байна гэсэн. Тэгэхээр эндээс a 1 гэж гараад b 3-г сонгоно гэсэн. За, хоёрлын квадрат шүүлээ. Тэгэхээр 3-аас 1 тэнцүү x-ийн квадрат хасна 2x нэмэх нэг болно. За, тэгэхээр x-ийн квадрат хасах нь 1-с хасна 2 тэнцүүтэй болчих. За, x нэг бол 1 минус 3-2. За. За язгуурд бол 9 болж байгаа. Тэгээ 3 гарч байгаа шүү. За тэгээд нэмээд 2 хасаад хасна гэсэн үг. За энэ за одоо бүгд хариу тавьчих. Тэгэхээр хамгийн эхлээд C бол 1. За D бол 2. За E бол 1. За F бол 2 гэж таарах нь.